Healthy soon. Энийг явахад юу юм бэ? Би маргааш байсан. Энэ ургаа яаж байна? Франц вино. Франц вино. Нэг бүтэн лангуу идэж байна. Энэ гал За, энэ доодох бол нөөцийн хэсэг. Яг энэ эгнээнд бол ерөнхийдөө хямд сегментийн бараа. За, Франц вино. Хамгийн үнэтэйгээсээ ийшээ. За, эндээс Итали вино. Итали вино. Гурван төрлийн Итали вино дэлхийд харагдаж байна. Энэ доод мөн Итали вино гурван төрөл байна. Энэ мөн Итали гурван төрөл. Тийм аймаар хямдхан вино байгаа мó? Энэ хэдийнх юм? 6. Худлаа яриад байгаа чи. Би бичлэг Аа? Дэлгэрүүлээ бол бичлэг хийж байна. Тэр байж байна тий. Баялаа урнаа нэг хагасан виногоо байгаа. Гарч байгаа юм байна. Испани вино. Испани хоёр төрлийн вино. 6 барьж. Доод мөн хоёр төрлийн Испани вино. Энэ мөн хоёр төрлийн Испани вино. Аа, энэ Итали вино. Юу яа? Нөөцийн хэсэг. Нөөцийн хэсэг энэ байна. Орлого дээр харагдах. Герман вино. Гурван төрлийн Герман вино. Доод мөн адилхан гурван төрлийн адилхан өрсөн байна. Илүү дээ. Энд мөн гурван төрөл хоёр төрлийн Герман вино. Энэ дор Германы хоёр төрлийн вино байна. Энэ халаадаг вино. Энэ мөн сегментийн вино. Нөөцийн хэсэг. Австрали вино. Австралийн Австралид нэг төрлийн вино. Энд хоёр төрлийн Австрали вино. Энд нэг төрлийн Австрали вино. Энэ хямд сегментийн Австрали вино. Нөөцийн хэсэг. Америк вино хоёр төрлийн Америк. Доор мөн адилхан нэг төрлийн Америк. Хямд сегментийн Америк вино. Нөөцийн хэсэг. Африк, Өмнөд Африкийн вино. Хоёр төрөл байгаа. Cabernet Sauvignon, Shiraz вино. Мөн хоёр төрлийн Африк вино. Чили вино. Чилийн хоёр төрлийн вино. Энэ мөн Чили вино. Доор нь мөн адилхан өрсөн. Чили. Чилийн хямд юм байна. За, зэсэг. Нийт эзэлсэн лангууны тоо 1 2 3 4 5. Дөрвөн лангуу хагас..